Эрхэм сага тансага хатамгоо ингүй орчуудынгийн Хил хамгаалах ерөнхий газраас 2015 оны сургалт бэлтгэлийг эрчимжүүлж бие бүртгэний албан ёрч чадварыг дээшлүүлэх зорилт тавьна ажиллаж байгаа юм байна. Энэхүү ажлын хүрээнд хилийн заставт ажиллаж амьдарч буй офицер ахлагч, үйлчлэгээний албан тушаалтан, хилчин нэрсийн нартал болсон халамжит хань, эмэгтэйчүүдийг хамруулсан хилчин эмэгтэйчүүдийн чуулга уулзалтыг энэ сарын 6-7-ны өдөр Овс нуурын дэргэд амжилттай зохион байгуулсан бөгөөд 130 гаруй эмэгтэйчүүд оролцжээ. Энэ улсын хилийн бүс бүхэн цохон байгуулагдаж байгаа. Ерөөсөө хилийн отрад ангиудын хэмжээнд хил хамгаалах байгууллагын хэмжээнд бүх цогцлол маань болж байгаа. Тэгэхээр хил хамгаалах ерөнхий газарт ажилладаг нийт бүс хүчүүд маань хилийн отрад ангид ажиллаж байгаа бүс хүчүүдийнхээ санал сэтгэлийг солилцоходнаас 6 хэсэг тувагт нэг бүлэгт маань 4-5 гишүүнтэйгээр яж байгаа. А манай бүлгийн гишүүд маань болохоор уулын бүсийн эмэгтэйчүүдтэй ха цогцлолтыг зохион байгуулж байгаа. Бөгөөд сая бид нэр хилийн 0165, хилийн 0285 дугаар ангиудынхаа эмэгтэйчүүдтэй хоёр өдрийн нэгдсэн ив нэгдлийн төлөөх сайхан арга хэмжээгээ зохион байгуулсан бол яг одоо энэ бүчид 245 болон 311-ийн эмэгтэйчүүдтэйгээ нэгдсэн уулзалтаа зохион байгуулахаар ярьж байна. За энэ зуны сайхан дэлгэр өдөр хилчин эмэгтэйчүүдийн холбооноос одоо санаачлан хилийн тех 311 дээр анги хилийн тех 247 дугаар ангийн одоо бүсчилсэн одоо цуглуулалтыг зуны одоо үйлэр зохион байгуулж байна. Энэ одоо анхны одоо зохион байгуулж байгаа цуглуулалт юм байнамаа. Тэгээд манай хил хамгаалах одоо үргийг биелүүлж байгаа хилчин эрсдэг мөр зэрэгцэн одоо тэдгэрийн одоо найдвартай артлыг одоо ханган ажиллаж байгаа нийт хилчин эмэгтэйчүүддээ одоо энэ сайхан өдрийн одоо мэнчлэгээ одоо өргөн дэвшүүлье. Тэгээд одоо манай хилчин эмэгтэйчүүдээс зөвлөл хилийн тех 245 тех 311 дээр ингийн эмэгтэйчин зөвлөлөөс одоо хийж битсэн одоо маш олон ажлууд байгаа. Тэг одоо энэ хоёр өдрийн одоо цуглалтын хугацаанд үзэсгэлэн гарна. Уулс төдөлдшлиг зохион байгуулалт нь маш олон хоёр өдрийн одоо хөтөлбөр зохион байгуулагдсан байгаа. Тэгээд энэ одоо цуглалтын үйл ажиллагаанд хамжилттай хамрагдахыг одоо нийт бүс хүчүүдтэй одоо хүсэж байна. За тэгээд мөн хилийн тех 311 дээр анги хилийн тех 247 дугаар ангийн загч мөн загчин зөвлөлийн гишүүдийн нэрийн өмнөөс эмэгтэйчүүдтэй одоо баярын мэдээлэл өгшүүлье. Энэ хүчилгүй уулзалтын үеэр хилчин эмэгтэйчүүдийн сургалт зөвлөгөөнд спортын тэмцээнд танилцах үдшилэг зэрэг үйл ажиллагаанд зохиогдсноос гадна хоёр өдөр үргэлжилсэн энэ хүчилгүйд хилчин бүс хүчүүд гар хоос нэрээгүй өөрсдийн урлаж хийсэн бүтээлүүдэд авчирч үзэсгэлэн гаргасан байна. Тэг 245 дугаар анги болон тэг 311 дугаар ангийн эмэгтэйчүүдийн зөвлөлөөс ажилчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх олон ажлуудыг төлөвлөн гүйцэтгэсээр байгаа юм байна. Эх орны баруун хязгаарт улсын хил эмэгтэйчүүдийн зөвлөл маань болохоор 4 хүний бүрэлдэхүүнтэй байгаа. Тэгээд сургалт юу чиглэл маань болохоор хугацаа зэргийн албаагш хөөхд эрүүл ахуй гэсэн юугаар явагддаг. Тэгээд манайх хүүхдүүдтэй болохоор өдөр өнжилөх бүлэг 2015 онд болохоор хүүхд цастаа одоо хүүхдтэй өдөр өнжилөх бүлэг хийсэн. Энэ манай хилийн цастаа ангийн төвийн маань томоохон олд суу гэж бодож байна. Ягаад гэвэл хилийн цастад байгаа хүүхд маань болохоор бүх соёл юунаас хоцорсон байдаг. Тэгээ тийм болохоор бид нөхдүүдийн ирээдүйн боловсрол талаар анхаарах гэсэн үднээс юу өдөр өнжилөх бүлгийг ажиллуулж байгаа. Тэгээ манайхаас нэг томоохон өргөж толгойсон хоёр эмэгтэйтэй аян зохион байгуулсан. А тэр эмэгтэйтэй зориулж манайх газар 0.7 га газар авч байшин хашааны юу хийсэн бас хундаа цэцсэн байна. 2015 онд манайх нөгөө өргөж толгойсон хоёр эмэгтэйтэй зориулж хундаа цэцсэн байгаа. Тэр ажлаа дуусгав. Тэгээд өдөр өнжилт бүлгийг улам бүр боловсронгуй олгож хүүхдүүдтэй орчин үеийн хотын цэцэрлэг гэж ялахгүйгээр бүх техник тохиолдлын төхөөрөмж тоглоом моглоом гаргаж юу байна бодлоо. За манай хилийн тех 245 дугаар ангийн одоо эмэгтэйчүүдийн зөвлөл маань дараах ажлуудыг хийж гүйцэтгэж чинь одоо сая хагас жилийн хүрээнд одоо дараах ажлуудыг хийж гүйцэтгэлээ. За тэгээд за хилийн цастад одоо хүүхдүүдийн асуудлын төрөнд маш чухал байдаг. Тэгээд одоо аав ээж нь аялал хийж байхад хүүхдүүд нь бяцхан нөө хилчэд маань одоо харж хандах хөнгөө тиймэрхүү юм тохиолдол байдаг. Тэгээд их байдаг манах. Тэгээд тэрэндээ холбогдвол нь одоо манай хилийн тэмцээн 245 дугаар ангийн эмэгтэйчүүдийн зөвлөл маань заставт одоо хүүхдийн өдөр өнжилөх төв байгуулж ажиллаж байгаа нөөртийнхөө хүчээр болцоогоороо байгуулж ажиллаж байна. За мөн зорилтынхоо хүрээнд одоо гадаад хэл тэгээд одоо мэдээлэл холбоо талах нарийн боо үсчингоо сайхан зэрэг төрөл мэрэгжлийн юм сургалтуудыг зохион байгуулж байна. Төв дээрээ өөрсдийнхөө хүчээр мөнэдл
замун аж ахуй тогтцолтын ажлын хүрээнд хийж гүйцэтгэж байгаа ажлууд юу байна вэ гэхээр штабынхаа одоо бүх өрөө тасалгаануудыг орчин үеийн дизайнер засаж тогтжуулж байна. Мөн одоо шалган нэвтрүүлэх байраа засаж тогтжуулна. Увс аймгийн мөн арт иргэд мөн харж байгаа байх. Гаднаас харагдах үзмж маань манай байгууллагын өнг үзмж бол сайжраад ингээ гоё болоо явж байгаа. Мөн Ахмад хилчтэй одоо өгшүүлэн дэмжих одоо ажлын эрчимжүүлэх хүрээнд мөн бас шинэ байр барьж тогтжуулж өгсөн байгаа. Өмнө нь хилчин эрчүүд нэг дор чуулж тулгымцсан асуудал ажлынхаа бүтэемчийн талаар удирдлага дарга нартайгаа тайлан мэдээгээ тавьж уулзалт хурал зохион байгуулдаг байсан бол эмэгтэй хилчдийн хувьд ийхүү анх удаагаа чуулж туршлагаа хуваалцаж санал бодлоо солилцлоо. Тиймээс тэдний дуу хоолойг сонсож тулгымцсан асуудал зүйлийг нь ажил албандаа тусах зорилтыг хил хамаалах ерөнхий газар тавина ажиллаж байна. Монгол улс